үзэгчдээ та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгахыг ярих өнцөг манай нэвтрүүлгийн ээлж дугаар үгээр эхэлж байна. Ингээд би энэ удаагийнхаа зочныг танилцуулъя. Хатагтай инх цэцэг улсын их хурлын гишүүн эрчим хүчний үндэсний хорооны дэд дарга иймэрхэн байна. За баярлалаа. За бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За өнөөдөр инх цэцэг гишүүн битэрийн ярих сэдэв бол одоо энэ байна. Эрчим хүчний реформ гэж. Тэгээд ер нь бол инх цэцэг гишүүн маань улсын их хурлын даргын захирамжаар байгуулагдсан эрчим хүчний тухай, сэргээгдэх эрчим хүчний тухай, эрчим хүчний хэмнэлтийн тухай хууль болон холбогдох хууль тогтоомжийг шинжилэн боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийн ахлагч бас ийм одоо нэмэгдэл тийм бас сонгуультай юм байна шүү дээ тий. Тэгэхээр одоо яг энэ сэдвийг хариуцж байгаа манай их хурл дээр одоо гол гишүүдийн нэг нь байгаамаа. Тэгээд гишүүн маань өнөөдрийнхээ сэдв зориулаад одоо энэ слайд бэлж ирсэн байна. Тэгэхээр та энэ слайдынхаа тайлбарыг нэг манай үзэгчид нэг 20 минут, 25 минут хийчих. Тэгээд дараа нь хоёлаа асуулт хариултанд орё гэсэн ийм саналтай байна. За тэгээ. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд ингээ та бүхэнд ажлын өдөр амжилт хүсье. За эрчим хүчний реформ энэ талаар одоо товчхон танилцуулъя. За ерөнхийдөө юун төрөнд өөрийгөө товчхон танилцуулъя гэж бодож байна. Би шинжлэх ухааны технологийн их сургуулийг цахилгааны инженер мэргэжлээр төгссөн. За үүнийхээ дараа цахилгаан дамжуулах үндэсний шүлжээ компани, Эрдэнэ болгоны шугам шүлжээ гээд Монголынхаа эрчим хүчний салбарт 14 жил ажиллаад за тэгээ 15 онд Австралийн засгийн газрын тэтгэлгээр Австралид цахилгааны инженерийн магистрийн зэрэг хамгаалсан. За ингээд магистртаа нэлээд сайн сурсан учраас сургуулиас маань үргэлжлээ доктор сурна уу гэсэн урилга буюу тэтгэлэг олгосон. Тэгээ нэлээд хүнд сэдэв буюу эрчим хүчний системийн докторжилт гэдэг сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. Ингээд докторийнхаа дараа ер нь одоо Австралийн эрчим хүчний салбарт нь ажиллах нь Монгол улсад одоо хэрэгтэй байна гэдэг шийдвэрийг гаргасан учраас Австралийн эрчим хүчний салбар сая 5 сарын 30 гэхтэл тэнд одоо ахлах инженерээр ажиллаж байлаа. Тэгээ яг 5 сарын 30 бэ гэхээр 5 сарын 30-нд бол одоо Монгол улсаас урилга хүлээж авсан. Ингээд та Монгол Ардын намын жагсаалтын 2-т бичигдэх боломжтой байна. Та Монгол улсаа буцаж ирнэ үү гэсэн ийм урилгыг хүлээж авсан. За тэгээд мэдээж яг Австрали ахлах инженер за эх онд одоо ингээд дараагийн инженерүүд гээд ингээд мэдээж албан тушаалууд хүлээгдэж байгаа. Гэхдээ зөвхөн Монгол хүн л одоо байдаг лөө гэмээр Монгол улсынхаа төлөө хувь нэмэр оруулна. Монгол улсын эрх ашиг гэдэг бол юунаас үн цэнтэй юм бэлээ. Тийм учраас тэнд байгаа одоо бүхэл юм одоо орхиод ингээд эх орныхоо хөгжил тэр дундаа одоо эрчим хүчнийхээ салбарын төлөө одоо хувь нэмэр оруулахаар ингээд төрийн түвшээ болцоод эндэрсэн байгаадаа бол би баяртай байгаа. За дараагийн слайд. За ингээд засгийн газрын дэргэд эрчим хүчний реформыг хэрэгжүүлэх эрчим хүчний реформын үндэсний хороо гэж байгуулагдсан байгаа. Дор чанд сайдар одоо толгойлуулсан. За миний бие одоо дэд дараагаар нь ажиллаж байна. За тэгээд одоо чойжсрын анар одон тоя гэдэг ингээд улсын хурлын гишүүдээс бүрдсэн мөн тодорхой хэмжээний сайдуудаас бүрдсэн ийм одоо хороо байгуулагдан энэ одоо эрчим хүчний салбарыг бол реформыг хийхээр үл зорин ажиллаж байгаа. За дараагийн слайд. За хамтарсан засгийн газар та бүхэн мэдж байгаа хурдтай хөгжлийн төлөөх зориг гээд маш том одоо улс орныхоо 30 жилийн хөгжлийг тодорхойлох юм том зорилтыг одоо хэрэгжүүлэхээр байгуулагдсан. За тэгэхээр энэ одоо засгийн газар маань 14 мега төслийг бол одоо хэрэгжүүлье. Энэ бол одоо улс орныг 30 жилдэн урт хугацаанд одоо том хэмжээний хөгжлийг авчрах юм зорилтыг дэвшүүлсэн. За тэгэхээр та бүхэн харж байна энэ 14 төсөлт дотор 8 одоо 5 төсөл нь бол эрчим хүчний төсөл байгаа. За 5 толгойн Эрдэнэ бүрэн эгийн голны станцууд байна. За сэргээгдэх эрчим хүч ба тархмал их үүсрүүд байж байна. За тэгээ Франц Монголын хамтарсан уран болон атомын цахилгаан станц гэдэг. Тэгэхээр эндээс харахад энэ засгийн газар маань эрчим хүчний салбарт ямар их ач холбогдол өгж байгаа нь бол ингээ харагдаж байгаа. Тийм учраас эрчим хүчний реформыг хэрэгжүүлэх үндэсний хороо гэдэг юм бол байгуулагдаад ингээ ажиллаж байна. За дараагийн слайд. За ингээд эрчим хүчний үндэсний хороо бол ерөнхийдөө нэг юм 6 одоо ажил дээр нэлээд одоо фокуслж ажиллая гэд төлөвлөсөн ажиллаж байгаа. За нэгдүгüүрт нь болохоор эрчим хүчний үн тарифын шинжилтийн асуудал. За энийг болохоор одоо дорж ханд цоожсрын сайд бол хариуцсан ажиллаж байгаа.
За үүний дараа эрчим хүчний шилжилтийн бодлогыг тодорхойлох гэдэг ингээд дор чанд сайд одоо энийг ахалж байгаа. За миний бие болохоор энэ салбарын хууль эрх зүйн орчныг сайжруулах гэсэн энэ ажил дээр үл одоо ахалж ажиллаж байгаа. За үүний дараа салбарын байгууллагуудын засаглалыг сайжруулах гэдэг найдлаа гишүүн энийг ахалж байгаа. За мега төслүүдийг хэрэгжүүлэх гэ. За энийг бол одоо дор чанд болон цойжос сайдуул ингээ хариуцж байгаа. За үүний дараа одоо салбарын асуудлыг олон нийтэд танилцуулах буюу PR-ын асуудлыг бол одоо цэнгүүн гэсэн хариуцаад. Гэтэл энэ одоо 6 ажлыг л ер нь нэлээд фокусалж ажиллая гэж зорилт тавиан ажиллаж байгаа. За ингээд эрчим хүчний хуулийг шинжлэх одоо ажлын хэсэг улсын хурлын даргын захирамжаар бол байгуулагдсан. Тэр ажлын хэсгийн ахлагчаар бол би ингээд ажиллаж байгаа. За тэгээд ер нь бол 2001 онд эрчим хүчний тухай хууль батлагдаад хамгийн анхны одоо реформыг бол эрчим хүчний салбарт хийсэн байна. За тэгэхээр энэ одоо реформын хүрээнд ямар одоо ажлууд хийгдсэн, тэрний одоо хүлээгдсэн үр дүн ямар байсан бэ гэдэг энэ дэлгэсэн дээр харагдчихна. За тэгэхээр хоёр том одоо ер нь бол энэ 2001 онд хэрэгжүүлсэн реформ бол дэлхийн 150 гаруй хооронд хэрэгжүүлсэн ийм реформ байгаа. Яг тэрнтэй адилхан Монгол улсад 2001 онд хэрэгжсэн. За тэгээд хамгийн нэгдүгээр ажил бол бүтцийн өөрчлөлт хийсэн байгаа. Босоо тогтолцоотой байсан энэ одоо эрчим хүчний салбарыг задлаад одоо хэвтэ тогтолцоотой буюу нөгөө үйлдвэрлэгчид дамжуулах түгээх компани гэдэг энэ олон компани болгож задлсан байгаа. Тэгэхээр яагаад ийм олон компани болгож задлсан бэ гэхээр бүлээсэн үр дүн бол ер нь энэ бизнесүүдийг задлаа, бие даасан компани одоо бий болгоё. За ингээд цаашдаа бол хувьцааг нь одоо нээлттэй болгоё. Ер нь зах зээлийн одоо суурь бүтцийг бий болгоё гэсэн ийм үр дүн хүлээсэн учраас ийм бүтцийн өөрчлөлт хийсэн байна. За үүний дараа зохицуулах хорог байгуулсан. За зохицуулах хороо нь бол бие даасан байдлаар одоо үнийг одоо зохицуулаад тодорхойлоод явах. Ингэснээрээ салбарыг одоо эдийн засгийн бие даасан байдалтай болгохоо хэрэгтэй байна гэсэн байдлаар. За ингээд дараагийн хоёр том зорилт бол нэг нь хувийн хвшлийн оролцоог нэмэгдүүлэх ийм зорилго байсан. За хараахан бид нар энийг хэрэгжүүлж чадаагүй. Яагаад хувийн хвшлийн оролцоог одоо нэмэгдүүлэх гээд байгаа юм бэ гэхээр хувийн хвшил орж ирж байгаа чинь өндөр бизнесийн хүнд суртал арилдаг байх нь. За төрийн одоо хараат байдлаас гардаг. За улс одоо үр ашиг төвлөрсөн менежмент хэрэгждэг. За хамгийн гол чухал юм нь хэрэглэгчээ дээдсэн тийм үйлчлэгээ ингээд явагддаг байх нэ. Энэ бол ингээд олон улс өөрөө хэлбэл энийг одоо аль хэдийн туршсан учраас л ийм одоо үйл ажиллагаа хэрэгжүүлдэг. За энийг манайх хэрэгжүүл амжаагүй. За дараагийн нэг нь болохоор өрсөлдөөн зах зээлийг бий болгох. Тэгэхээр эрчим хүчний салбарын хувьд бол үйлдвэрлэгч талдаа ерөнхийдөө өрсөлдөөнийг бий болгодог. Олон үйлдвэрлэгчүүд одоо өрсөлдөөн бий болж тэнд тухайн зах зээл дээр хамгийн боломжтой доод үн тогтоогддог байх нэ. За мөн одоо чанартай найдвартай үйлчлэгээ, өндөр сэтгэл ханамжтай өрсөлдөж л хоорондоо энийг одоо хэрэглэгчтэй хүргэдэг ийм одоо туршлагатай байх нь. Тэгэхээр энийг бас хэрэгжүүлж чадаагүй. Ингээ мэдээж энийг ингээд 24 жилийн дараа өнөөдөр бид нар нэлээд олон зүйлийг хэрэгжүүлж чадаагүй. Тэгээд энэ дээр бол нэлээд олон шалтгаанууд байгаа. Та бүхэн харж байна. Өмнөх слайдн дээр яг бид 24 жилийн дараа энэ реформыг төгс хэрэгжүүлж чадаагүй хэрэг мэдээж нөгөө тухайн одоо 21 онд хэрэгжүүлсэн реформоо бид нар тодорхой хугацааны туршид эргэж хараагүй тий эргэж хараад бид нар үнэхээр зорилгодоо хүрсэн байна уу хүрээгүй байна уу хүрээгүй бол ямар сайжруулалтыг хийж явах юм бэ гэдэг ийм тасралтгүй сайжруулалтыг бол хийж явж чадаагүй байх нэ. За явцын дунд шинжилгээ хийгээгүй гэсэн байх нь. За тэгээ мэдээж тодорхой хэмжээний элементүүдийн нэвтрүүл одоо 1 онд хэрэгжүүлээл тэгэл 24 жил ерөнхийдөө одоо мартцаан л гэсэн үг байх нь. Тэгээд хамгийн гол чухал юм эрчим хүчний салбарт нөгөө улс төрийн одоо нөлөө үйл маш их байгаад байгаа. Төрийн өмчт хамгаалах маш их байгаад байгаа. Тэгээ ингээ харахад өнөөдөр энэ бүх одоо эрчим хүчний салбарын одоо том хямралын одоо гол шалтгаан нь энэ л болцоод байгаа. За ийм учраас бид нар одоо хуулийн шинжилтээр ажиллаж байна. Тийм учраас энэ хуулийг 2025 онд одоо шинжилж батлуулна гэсэн зорилт тавиад ажиллаж байна. Тэгэхээр энэ хууль маань өөрөөр хэлбэл реформ одоо дараагийн үе шатны реформыг хийх ийм л одоо зорилготой ажиллаж байгаа. Тэгэхээр энэ реформ маань ийм зорилгооттой. За тэгэхээр одоо бид нар сайн өрсөлдөөн зах зээлгээд хэрэгжүүлж чадаагүйсэн өрсөлдөөн зах зээлийг бий болгох, хувийн хвшлийн оролцоог нэмэгдүүлэх гээд за 3 дугаарх одоо том зорилго орж ирж байгаа. Дэлхийд дахин ер нь бол энэ дэлхийн дулаалтай холбоотой ногоон шилжилтийг үл одоо тэргуун зорилт болгон авч үзэж байгаа. Тэгэхээр энэ бол бидний одоо 3 дугаар зорилт байгаа. За тэгээд бид нар нөгөө хагас татуу хэрэгжүүлсэн байгаа тий бүтцийн өөрчлөлт компаниудын үйл ажиллагаа одоо сайжруулах шаардлагатай байна. За зохицуулах газрыг хараат бус байдлыг нь дээшлүүлэх хэрэгтэй байна гэсэн. Тэгэхээр энэ одоо 4-5 зорилтыг ингээ хэрэгжүүлсэний үндсэн дээр бид нар магадгүй хэдэн жилийн дараа энэ эдийн засгийн хувьд бие даасан, за хөрөнгө оруулалтын одоо таатай орчинтай өрсөлдөөнийг дэмжсэн, за хэрэглэгчийн хүлээлтэнд нийцсэн үйлчилгээтэй, за хамгийн гол нь одоо орчин үеийн технологитой тийм одоо улс орны хөгжлийг дэмжих тийм салбар болгох нь бол энэ хуулийн гол одоо зорилго байгаад байгаа.
За ийм учраас ингээд хуулийн ажлын хэсэг байгуулагдсан, тэрийг ахалж байна. За ингээд 7 одоо улсын хурлын гишүүдээс бүрдсэн ийм ажлын хэсэг ингээд байгуулагдаж ажиллаж байгаа. За тэгээд эрчим хүчний салбар бол маш том салбар. Энэ салбарын одоо хуулийг шинжилнэ гэдэг нь энэ салбарын оролцогч талуудын одоо оролцоог нь хангах нь бол зайлшгүй шаардлагатай байгаа. Өөрөөр хэлбэл бид хамтдаа сууж иж одоо энэ хуулийнхаа үзэл баримтлал концепцийг гаргаж ирэх, хамтдаа одоо салбарын нэгдмэл бодлого, стратеги тулгуурсан ийм хуулийг гаргаж ирэхийн тулд салбарын одоо бүхэл байгууллагууд, одоо төрийн байгууллагууд, төрийн эмчийн байгууллагууд, хувийн хэвшлүүд энэ хуулийн шинжилтэнд оролцуулах нэн тэргүүний шаардлагатай байгаа. За тийм учраас одоо улсын хурлын ажлын хэсгийнхаа дэргэд энэ гүйцэтгэх баг гэж байгуулсан, мөн дэмжих баг. За яагаад гүйцэтгэх багтай байгуулсан бэ гэхээр ерөнхийдөө бид нар аливаа одоо цаасыг боловсруулахад, аливаа хууль одоо юг боловсруулахад ер нь ингээд бүр маш одоо бүтэн цагаар ажиллаж ингэж л тэр цаасыг үнэхээр усан найрлсан чанартай тийм одоо цаас боловсруулагддаг. Тийм учраас бид нар яг ийм бүтэн цагаар ажиллах ийм 21 хүнээс бүрдсэн гүйцэтгэх баг байгуулсан байгаа. За түүнээс гадна бас ингээд цаанаа ингээд бүтэн цагийн ажилтай тэгсэн мөртлөө хууль боловсруулахад бас оролцоод явах шаардлагатай байгаа тийм хүмүүсээс бүрдүүлсэн бол дэмжих баг гэж ингэж байгуулсан байгаа. За тэгээ гүйцэтгэх баг маань дотроо цахилгаан дулаан гэдэг. Ер нь ингээд нөгөө аливаа хуулийн одоо гол зорилго нь бол тухайн салбарт байгаа оролцогч талуудын дунд үүсэж байгаа харилцааны хэм хэмжээг л одоо цагаан дээр хараар тодорхойлж өгөхийг одоо хуулийн гол зорилго байгаад байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр эрчим хүчний хуулийн дээр одоо жишээ нь дулааны харилцаануудыг бид нар зохицуулж чадсан билүү? Цахилгаан талдаа ямар одоо асуудал байгаа лээ гэдгийг маш сайн одоо судалгаа гаргаж ирэх шаардлагатай байгаа учраас энэ олон хүмүүсийг ингэж ажиллуулж байгаа. За ингээд хууль тогтоомжийн хуулийнхаа дагуу бол альва хуулийг шинжлэх, өөрчлөлт оруулах, шинээр боловсруулахад заавал хийх ёстой бүр ийм шат дараалалтай тодорхой хугацаанууд ордог ийм маш олон ажлууд ингээд байдаг юм байна. За тэгээд одоо энэ ажлуудаас бид нар хамгийн түрүүнд энэ хуулийн хэрэгжилтийн үр дагавар, өөрөлдвөл эрчим хүчний тухай хууль, сэргээгт эрчим хүчний тухай хууль, эрчим хүчний хэмнэлтийн тухай хуулиуд маань өнөөдөр хэрэгжээд ямар үр дагаврыг одоо нийгэмд авчирсан юм бэ гэдэг дээр ийм үнэлгээний ажил хийх ажил дээр төвлөрөөд ажиллаад явж байна. За тэгэхээр дараагийн слайд. За тэгэхээр хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ гэдэг дээр яг одоогоор бол ажиллаж байна. Тэгэхээр энэ ажлын хүрээнд хамгийн нэгдүгээрт нь тухайн хуулиудын заалт нэг бүрээр хэрэгжилтэнд нүлгэн өгж байгаа. Одоо ямар хууль заалт нь өнөөдөр яг бүрэн хэрэгжсэн, бүрэн хэрэгжээгүй, яагаад хэрэгжээгүй, хэдэн хувьтай байгаа гэд. За түүний дараа оролцогч талуудаас санал авах. За тэгэхээр ингээд жирийн хэрэглэгч хүртэл энэ салбарын оролцогч. За хувийн хвшлийн компаниуд, за одоо аймаг сумын төв дээр байгаа уурын зах хүртэл энэ салбарын нэг оролцогч тал. Тэгэхээр бид нар хуулийг одоо шинжиж эхлэхээс өмнө бүх оролцогч талуудаас санал авъя гэд. За тэгээд 10 сарын 1-нд бид нар нэлээд олон байгууллагууд руу ингээд албан бичиг хүргэсэн байгаа. Энэ хуулийн хэрэгжилтэн дээр одоо үнэлгээ өгөөч, 2 дугаарт нь саналаа ирүүлээч гэд. За тэгээд бид нар сая 10 сарын 15-наас 11 сарын 15-ны хооронд олон нийтээс санал авах. Өөрөөр хэлбэл танд одоо энэ хуулийн хэрэгжилт, энэ хуульд одоо ямар саналыг одоо хүргэх хэрэг байна вэ? Энийг та одоо нийгмийнхаа хариуцлагын хүрээнд саналаа ирүүлээч ээ. Ягдвал та маань нэг оролцогч тал учраас гэдгээр ингээ аян өрнүүлсэн явж байгаа. За түүний дараа ерөнхийдөө яг манай хуулиудыг ингээ харахаар маш ингээд нөө ерөнхий товчхон юм байлээ л дээ. Тэгээ ерөнхий юм товчхон байхаар ямар асуудал үүсэж байна гэхээр бодит амьдрал дээр хуулиас давсан маш олон одоо журам бий болж байгаа. Тэгээ ингээд захын даргал одоо хуулиас давсан журам боловсрол, буруу батлал одоо хэрэглэгчээс мөнгө хураагаа сууж явах жишээтэй. Тэгэхээр энэ бол одоо нөгөө энэ салбарын бодлого хууль эрх зүйн орчин докторгүй. Яг гэвэл журмыг бол одоо тэр зарга толигдлоо дараагийн дарга хэрэглээ өөрчилнө. Тэгэхээр энэ журам маань өөрөөр хэлбэл тэр салбарт байгаа хүндрэл бэрхшээлийг бий болгож байгаа. За бусад орны ингээ хуулийг хараад үзэхээр ерөнхийдөө маш олон одоо хуудастай байдаг. Жишээ нь Австралийн хууль ингээд 270 хуудастай. Монголын эрчим хүчний хууль юг ингээд зэгцлээд яах юм бол нэг 10 одоо нүүр хуудастай. Сэргээгтлийн хууль жишээ нь 3 нүүр байх жишээтэй. Тэгтэл ингээд бусад орны хууль болохоор энэ одоо журмаар зохицуулж байгаа харилцааг аль болох л одоо хуулиар зохицуулахыг хичээдэг байх нэ. Журмууд нь тэр хууль руугаа шигтгэж тэр харилцаануудыг шигтгэж өгдөг. Мэдээж яг хуу зарим одоо байнга өөрчлөгдөд байгаа харилцаануудыг бол журмаар зохицуулаад явах нь зүйтэй л дээ. Гэтэл аль болох жишээ нь Австралийн хуулийн дээр гэдэг чинь бидний мэддэг нөгөө ухаалаг цахилгаан тоолдог, ухаалаг тоолрын асуудал гээл нэг жижигхэн дид бүлэг байх жишээтэй. Тийм учраас энэ одоо зорилтуудыг бид нар дэвшүүлж салбарт байгаа бүхэл журмуудыг татаж авч шинжилж ямар одоо журмыг хууль руугаа суулгаж өгч болох юм, ямрын одоо журмаар нь үлдээх ёстой юм бэ гэдгийг бол гаргаж авах бол тэргүүн зорилт байгаад байгаа.
За тэгээд дараагийн нэг айгүй чухал юм нь ер нь тухайн хууль нь тухайн салбарын хууль болоод байгаа мó болохгүй байгаа мó гэдгийг тодорхойлдог хэмждэг хамгийн нэгдүгээр хэмжээр юу вэ гэхээр тухайн салбарт ер нь ингээд гомдоод байгаа хүн те хүндэл бэрхшээлтэй тулгараад байгаа шүүх цагдааdaa тулгараад байгаа олон кейсүүд их л байгаад байгаа юм бол өөрөөр хэлбэл тэр харилцаанууд сайн зохицуулагдаж чадаагүй байгаа юм байна. Хууль нь болохгүй байгаа юм байна гэдэг юм хэмжээр энэ үл аюул олон улсын туршлага юм билээ. Тэгэхээр бид нар ингээд бүхэл одоо тэр гомдогсод хууль одоо цагдаагийн кейсүүдийг судалж авч үзээд өөрөөр хэлбэл хуулийн дээр ямар зохицуулт байсан бол энэ одоо маргаан гарахгүй байх байсан бэ гэдгийг ол тогтоох нь бас энэ нэг том ажлын нэг чухал юм байгаад байгаа. За тэгээд мэдээж нөө зохицуулагдаагүй харилцаануудыг илрүүлэх нь чухал. За үүний дараа бидний бас аягүй чухал хийж байгаа юм болохоор бид нар ер нь олон улсын туршлагыг маш одоо сайн судлах нь зүйтэй байгаа. Өөрөөр хэлбэл ер нь бол эрчим хүчний салбар энэ цахилгаан гэдэг чинь бас яг нэг насны юм бол онл байгаад байгаа байхгүй юу. Тэгтэл ингээ бусад орон тэр онлыг тэр туршаад алдаж оноод ингээ эмх цэгцэндээ ороод бичиг цаасан хууль дүрм нь маш сайхан болоо явж байгаа. Тэр одоо усуудыг л бид нар бүр үнэхээр сайн судлах шаардлагатай байгаа. Тэг яг бас нэг хүн ингээ хэлсэн байсан л да Монгол улс ерөнхийдөө сайн туршлагыг муу хуулаад ингээд дороо эргээд байна гэд ингээд. Тэгэхээр бид нар сайн туршлагыг сайн хуулахын тулд үнэхээр тухайн одоо хуулийн одоо улсын хуулийг бол өстой маш сайн судалж ойлгож орчуулж дээрээс нь тухайн одоо улсын эрчим хүчний салбарын байгууллагуудын үйл ажиллагааг маш сайн одоо судлах тийм шаардлагатай байгаа. Тэгээ бид нар одоогийн байдлаар ингээ орнуудыг шүүлт хийгээд цахилгаан тал дээр үл нэм 3 орон, дулаан тал дээр бас нэм 3 орны хуулийг бүр А Б-г орчуулж за тэгээд тэрний цаад одоо шууснастыг ойлгох хэмжээнд одоо ингэж яа гэсэн байдлаар явж байгаа. За ингээд бид нар ерөнхийдөө нэг юм санал авах 1 сарын аяныг ингээд босролцсон байгаа. Тэгээд ард иргэдтэй болон аж ахуйн нэгжүүд за бид нар албан бичиг хүргээг байгаа бүхий л байгууллагууд маань энэ 11 сарын 15-наас өмнө өөрөөр хэлбэл танд одоо дулааны хангамж, цахилгаан хангамж тал дээр танд ямар хүндрэл бэрхшээл тулгараад байна те. Ямар одоо журам одоо бариад таны эрх ашгийг хөндөд байна. Тэгэхээр энийг ингээд та бүхэн минь нийгэмд оруулж байгаа хувь нэмрээ. Өөрөөр хэлбэл би энийг ингэж бичиж хүргэснээрээ би чинь энэ хууль тогтоох үйл ажиллагаанд оролцож байгаа шүү дээ. Би чинь одоо те улс орныхоо хөгжилд оролцож байгаа шүү дээ гэдэг ийм бодлыг тээгээ та бүхэн минь ингээд цаасан дээрээ бичээд шуудангаар ирүүлээрээ мэйл хаягаар бичээрээ за тэгээ тэр форум байж байгаа форум дээр ингээд бас файлаа бичээд апплод хийх тийм боломж байгаа. Ингээд апплод хийж энд ингээд хууль боловсруулах үйл ажиллагаанд оролцоорой гэдгийг үл энэ та бүхний одоо нэвтрүүлэгт оролцож байгаа одоо сонсож байгаа хүмүүст хүргье гэж ингэж бодож байна. За ингээд ерөнхийдөө миний танилцуулга дуслаа. За баярлалаа. Их тодорхой тийм танилцуулга боллоо гэж би харж байна. Манай үзэгчид энэ хуулийг яагаад шинжлэх гээд байгаа юм? Одоо урдхан яагаад очоод юун дээр очоод зогссон юм гэдэг талаар их одоо мэдээлэлтэй болсон байхаа гэж ингэж найдаж байна. Та ч өөрөө их гоё ярьдаг хүн байна. Тий. Баярлалаа тий. За тэгээ хоёулаа асуулт хариултанд оръё. За тэгээд за эхний асуулт бол юу байх вэ гэхээр энэ реформыг чи одоо хамгийн анхных нь алхам гэх юм уу? Энэ одоо энэ цахилгаан дулааны үнийг одоо ямар ч үсэн өртөгт нь хүргэх ёстой гэсэн энэ эхний алхам юм билээ, тийм ээ? Тэгээ энийг бол нэг эрчим хүчний зохицуулах хором маань зарлагдсан байгаа. 11 сарын 1-ээс гэсэн нэг тийм дататай бид нэр явж байгаа. Тэгээд зүгээр мэднэ над байгаа мэдээллээр юу гэхээр өчигдөр одоо нэгдүгээр өдөр тэр зохицуулах хороо маань энэ их хурлын намын бүлгүүд дээр одоо энэ тухайгаар нэг танилцуулга хийсэн юм уу юу? Тэр талаас би танаас эхлээ мэдээлэл авъя гэж бодож байна. Тийм. Өчигдөр танилцуулга хийгээд ерөнхийдөө энэ эрчим хүчний реформ энэ үнийн шилжилтийг бол Монгол Ардын намын зүгээс л дэмжиж ажиллая гэсэн шийдвэрийг гаргасан байгаа. За болж. Тэгээ нөгөө намууд нь бас хийсэн байлгүй бодвол тийм байх тий. За тэр ийм энэ таны өмнө энэ нөгөө шадар сайд хэн маань дорж ханд ирж бас ярьсан хоёр бас энэ гэхдээ яг манай он засгийн газрын хэмрээ хөтөлбөрийг ярьсан л та. Гэхдээ энэ цахилгааны чинь эрчим хүчний яв ярьсан. Тэгээд тэр дээр ингээд энэ их хурл дээр бас нэг сонсохын гинлээ гэд асуусан улс төрөө даадаг байгаадаа над юу чинь гэж би асуухгүй. Тэгсэн чинь энэ эрчим хүчний энэ реформыг чинь дэмжих лобби бүлэг их хурл дээр байгуулагдсан 100 гаруй гүшин нэгдсэн байгаа гэж хэлжсэн. Тэгэхээр та бүхний энэ реформ бол одоо ингээд явах юм байна л гэж урд нь ингээд дандаа том юмнууд чинь их хурл дээр очиод нөө популяр
попрол дандаа ундаг байлаа шүү дээ тий. За энэ реформ бол явах юм байна гэсэн одоо хувь хүний иргэний хувьд над их үнэмшил төрж тэн дээр их баяртай байлаа. Тий. Тэгээд тэрийгээ ч одоо батал сая тэр танай намын бүлэг дээр бол дэмжиж цаашаа явж байгаа юм байна гэж ингэж ойлголоо. За ер нь бол энэ цахилгаан дулааны үнийг одоо нэмээд тэр өртөгт нь хүрэх энэ дээр бол нийгмийн сэтгэл зүйн бэлтгэгдсэн харагдаж ин лээ шүү. Энэ одоо тий сошиал мошиалыг ингээд хараад байхад яг хөө мэдээж эсэргүүцэж байгаа улс байгаа. Гэхдээ энэ реформ бол явна хамгийн чухал энэ эхний алхам бол явах юм байна гэж ингэж нийгэм бол бүр тий хүлээлттэй байна лээ тий. Тий ер нь бол ард түмэн ч гэсэн аж ахуй нэгжүүд маань ч гэсэн ер нь бол маш сайн ойлгоцсон байгаа байхгүй юу. Үнэхээр бид нар улс орноо хөгжүүлэхийн тулд энийг эрчим хүчний салбарыг төрүүлж хөгжүүлэхгүй за уучлаарай бид нар тэр том яриад байгаа бүтээн байгуулалтаа бүр хийх ямар ч боломжгүй. Тэгээ одоо би нөгөө хэлээд байгаа байхгүй юу. Одоо энэ эрчим хүчний хэрэглээ чинь жилд бараг 200 мегаватт өсөж байгаа. 200 мегаватт. Гэтэл энэ 200 мегаватт чинь бас яг бодит өсөлт биш аахгүй юу. Яагаад тэгэхээр бид нар маш олон хэрэглэгчийг заавчлаараа бид нарт одоо эрчим хүчний их усэр байхгүй байна, таныг холбож болохгүй байна гэд хүлээлтийн байдалтай байгаа. Цахилгаанаар чангаж чадахгүй, дулаанаар чангаж чадахгүй. Тэгээ энэ том бүтээн байгуулалтын ажлууд хийгээд ирэхээр юу нөгөө жилийн 200 мегаваттын өсөлт байтгаа бараг 300 400 мегаватт өсөх байхгүй юу. Тэгэхээр бид нар нөгөө яалтчгүй энэ салбарын энэ хүнд байдлаас нь гарахгүй бол бид нар үнэхээр цаашаа явахгүй хамтдаа сайхан гацаанд орох юм болчиход байгаа байхгүй юу. Тийм учраас л энэ ард түмэн ч ойлгочихж, улс төрийнхэн ч ойлгочихж, яг ганц хоёр хүмүүс юу яаж чинь асуудлыг нөгөө ингээд тэгэхээр би тэр хүмүүсийг бол улс орноо бодооч л гэж ингэж бас хэлэх гээд байгаа. Тийм одоо нэг ингээд юу ховрох сэдв болгож бол ерөөсөө болохгүй гэж л ингэж хэлэх гээд байгаа. Тийм. Тэгээд тэр 100 гаруй гишүүн нэгдсэн байхад бол энэ реформын одоо тэр шаардлагатай тэр шийдвэрүүдийн маань бол их хурл бол гаргаж өгөөл тэгэл явах өнгөтэй юм шиг байна тийм ээ. Тийм. Тэгээ эн чин бас ер нь бол эрчим хүчний салбар бол үеийн үед л ард түмээ бодож ирсэн л дээ тийм үү тийм ингээд нийгмийн хариуцлагыг нуруундаа үүрээд энэ олон жил явлаа. Энэ олон жил нийгмийн хариуцлагыг үүрж авсныхаа одоо юугаар өнөөдөр энэ салбар чинь үнэхээр хямралынхаа дээд зэгт очичоод байна тийм. Өнөөдөр одоо энэ салбар маань баруун өрөндөө баригдчихсан. Юу нөгөө одоо тоног төхөөрөмж нь өндөр насжилтаа энэ тоног төхөөрөмжөө шинжилж чадахгүй байна. Их усрын дутагдалд орсон байна. Одоо бүр сүүлдээ ингээд эрчим хүчний салбарын ерөнхийдөө инженер техникийн ажилчдыг бэлдэнэ гэдэг нь маш одоо хүч хөдөлмөр шаарддаг. Бараг 5-аас 10 жил шаарддаг. Гэтэл тэр одоо бэлдсэн олон инженер техникийн ажилтнуудаа өнөөдөр бид нар алдах дээр тулаад байгаа байхгүй. Ингээд одоо улс орны хөгжлийн одоо хөгжилд ийм чөдөр тушаа саад болсон ийм салбар болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ салбар дээр үнэхээр реформ хийхээс арга байхгүй. Үнэхээр одоо тэр үн тарифын өртгөө нөхөх хэмжээнд нь бид нар ашигын тухай энд юусэн ярихгүй байгаа. Одоо таныг одоо жишээ нь 200 төгрөгөөр талах үйлдвэрлээд 100 төгрөгөөр зараа гэдээ олон жил явуулчихаар та одоо бүр ингээд тий одоо хувцас солих одоо мөнгөгүй л олно ч тий. Тэгэхээр энийг бол ард түмэн аягүй сайн ойлгоцсон. Хөгжихийг хүсэж байгаа. Үнэхээр эндээс тийм учраас энэ бол одоо хийхээс өөр аргагүй юм л ажил байгаа. Тэгээд мэдээж энэ чинь бас ингээд зохицуулахороо бүхэл бүтэн энэ асуудлыг хариуцсан зохицуулахороо байна. Олон одоо судалгаа шинжилгээнүүд хийгээд гаргаж байгаа. Бид нар одоо тэр хамгийн ихний ээлжин тэр одоо орлого байхтай цалгааны дулааныхаа төлбөрийг төлөхөд хүнд байгаа энэ хүмүүстэй бол одоо юу нэмэхгүй гэж байгаа. За тэгээд дээрэс нь одоо 150 кВт-аас доош хэрэглээтэй багахан хэрэглээтэй бол одоо нэмэх хувийн жишээ нь бага байх жишээтэй. За 150-аас 300 кВт байх юм бол бас нэг жоохон их. 300-аас дээш байх юм бол одоо нэмэгдэх хувь нь ихч. За энэ бол одоо нэг талаараа өөрөөр хэлбэл хэрэглэгчээ цалгаа эрчим хүчээ хэмнэх тийм одоо сэтлийг бий болгож өгч байгаа. Өөрөөр хэлбэл хүн одоо нэг 180 кВт-ыг хэрэглэдэг байсан бол хүшээ би яаж ич хэмнэж байгаад нэг 150 кВт руу болчихно. Тэгвэл би бага төлөх нь байж тээ. Өөрөөр хэлбэл энэ чинь ингээд маш олон одоо хамтдаа хэрэгжүүлээд ингэ явж байгаа. Тийм. Тэгээд дээрэс нь угаасаа ингээд нөгөө ялангуяа тэр нөгөө цалгаан дулаанаа төлөх боломжгүй байгаа энэ хүмүүстэй одоо анхаарал хандуулдаг нь угаасаа олон улсын жишээ. Энэ засгийн газар ч мөн адилхан энэ дээр анхаарал хандуулад ингээд тодорхой бүлгээ арай ингээд анхаарал хандуулад л явж байгаа. Тийм. Тийм зүгээр би иргэнийхээ хувьд ингээд харж байхад тэр энэ за угаасаа тэр өртгөөсөө доогуур борлуулагддаг юм байна. Тэр нөгөө хурааж авах борлуулалтын хэсэг дээр одоо тэр бүх хүнээс хурааж авч чаддгүй нэг тийм тэн дээр одоо
ямар алдагдал гэдгийг юм уу үүсээд идэгин тэн дээр тоо моо ер нь судалгаа юу гэж гарч байна. Тий. Одоо хараа нөгөө сая эрчим хүчний хуулийн шинжилэл дээр нэг өрсөлдөөнийг бий болгох гэдэг нэг юм ярьлаа шүү дээ, тий. Тэгэхээр эрчим хүчний салбарт хоёр тал дээр нь өрсөлдөөн бий болдог юм. Нэг нь болохоор үйлдвэрлэгч талдаа. Үйлдвэрүүд нөгөө одоо юу гэдгийг жишээ нь манайх ингээд ирээдүйд одоо нэг баг 30000 мегаваттын ийм үйлдвэртэй болоо гэж бодъё л да. Зундаа одоо хэрэглээ ингээд баг болоод нэг 2000 мегаватт болоо гэхэд бүдэж 3-4 бид нар үлдэрч чадахгүй шүү дээ. Тэгэхээр би хангая, би баг үнэ офер хийя, би баг үнэ санал алгая гэдэг. Тэгэхээр ингээд үйлдвэрлэж талдаа өөрөө хэлбэл өрсөлдөөн. Тэгээд яалтч аахгүй бид нар ирээдүйд энэ рүү л явахаас арга байхгүй. Хоёрдугаар юм нь болохоор нөгөө саяны таны ярьж байгаа борлуулах талдаа. Борлуулах талдаа өөрөө хэлбэл одоо яг ингэж олон улсууд яг манайх бол борлуулах хангах гэж нэрлэлсэн байлээ. Олон улсууд болохоор жижиглэн худалдаа гэж нэрлэдэг. Бүр жижиглэн худалдааны бүр хууль байж идэг. Тэгэхээр өөрөө хэлбэл энэ борлуулах талдаа одоо өрсөлдөөнийг бий болгож олон компаниуд гарч иж хэрэглэгчээ дээдэлж тэгэж одоо нөгөө тэнд өрсөлдөөн болгож тэр нөгөө борлуулалтын орлогыг одоо хураах, тэр алдагдлыг байхгүй болгох тэгэж нөгөө хэрэглэгчээ дээдлэх. Тэгээ хамгийн гол чухал юм нь тухайн зах зээл дээр байж болох хамгийн доод үнийг тогтоох одоо тийм зорилготой гэдэг юм л дээ. Тэрийг бас бид нар ингээд цаашдаа өөр нь хэрэгжүүлэх нь зүйтэй юм байна гэдгээр ингээд явж байгаа. Тийм тэр олон хүн ингээд санал тавьд юм байлээ. Энэ борлуулахыг ховд өгчөөч гэж тий. Тэгээд бид нар чинь нөгөө үйлдвэрлэгчээс бөөний үнээр аваад жижиглэнгийн үнээр одоо түгэж байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс нөгөө ашиг олохын тулд тэр хувийн компани чинь мэдээж нэг алдагдaltaй ажиллагааг хинч үсэхгүй шүү дээ. Тийм учраас бид нар чи явж хураах барих одоо жишээлбэл би одоо энэ дээр энэ реформ дээр энэ урдсан төлбөрт тийм юм руу шилжүүл яад юм бол гэж дотроо бас тэгж бодож явдаг юм байхгүй юу. Энэ дээр одоо тэр хуулийн дээр янз бүрийн юм яаж тусч байна. Тэгээ одоохондоо бид нар нөгөө яг одоо байгаа хуулийн үр дагаврын үнэлгээнд дээр л одоо фокуслж байна. Тэгээ бид нар олон улсын туршлагыг нэг судлаад ер нь бол цаашаа ингээд хууль руугаа орж одоохондоо бол хууль руугаа ороогүй байгаа. Эрт байгаа гэсэн үг нэг ясны. Зүгээр урьдчилан байдлаар харахад бол бид нар яалтж авахгүй тэр борлуулах талдаа өрсөлдөөнийг бий болгож явах нь зүйтэй. Яг бол бид нар нэг л байгаа байхгүй юу. Бусад улс орон энийг чинь туршаад юу ягаа тестлээд шалгаад эмгцэгсэндээ ороод явж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь хоосонгүй зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар тэрийг маш сайн судалж өөрийн нутагтаа өөрийн орондоо одоо тохируулж нутагшуулах нь л зүйтэй байгаа л гэж харж байгаа. Тэгэхээр тэр борлуулах салбарыг бол яалтчгүй хувийн хвшилд хамгийн түрүүнд гаргах нь зөв юм байхаа л гэж би зүгээр боддоо шүү. Тийм урьдсан байдлаар. Тийм урьдсан байдлаар. Тэгээ тэн дээр хянах гол юм чинь тэр урьдсан төлбөр тэр карт байна уу юу вэ одоо тэр юм нэвтрүүлэх тэр рүү л яваасаа л гэж бодож байгаа юм. Тэгээ та тэр их чухал санаа сая хэллээ тэр хууль дээр 3 улсын Австрали, Герман юу гэчөө 3 улсын Тийм бид нар ерөнхийдөө яг цахилгаан талдаа ингээ 3 улс. Одоо бид нар чинь баг нэг юм 25 улсыг ерөнхийдөө ингээ эхний байдлаар ингээ шинжил судлаад тэгээ бүр юм шалгуур үзүүлэлт гаргаад тэгээ тэр шалгуур үзүүлэлтээсээ бид нар ингээ цахилгаан талдаа 3 улсыг, дулаан талдаа 3 улсыг ингээ сонгож аваад тэгээ тэр лугаа ер нь ингээ хуулийн бүр А Б-г орчуулаад дээрээс нь тухайн орны тэр хуулийн А Б-г орчуулахаас гадна ерөөсө бүтцийн судлаа. Одоо ингээ зохицуулах хорооно гэдэгт чинь ер нь ямар үүрэгтэй яаж ажилддаг юм бэ? Оператор нь яаж ажилддаг юм бэ? Дамжуулах түгээх нь яаж ажилддаг юм бэ гэдэг бүх ингээд юу судлаа явж байгаа. Тэгээ одоогийн байдлаар бол бид нар цахилгаан тал дээр бол Австралийн хуулийг үл ингээд орчуулчихсан. Одоо бид нар бол нэг ажиллаад манай гүйцэтгэх баг ажиллаад ерөөхдөө 2-7 жил доо. Гэхдээ маш одоо эрчимтэй ажиллаж байгаа орчуулчихсан. Одоо яг тэр орчуулсан хуулийн дээр бид нар бүр ингээд анализ, шинжилгээ хийгээд ингээд явж байгаа. А дулааны хууль дээр бид нар яг одоогийн байдлаар Эстоны хуулийг, Германы хуулийг бас ингээд орчуулаад дуусгах шатанд орсон явж байгаа. Сэргээгт хэрчим хүчин дээр гэдэг чинь бас юуны Германы хуулийг бас ингээд орчуулад эхлээ яваад явж байгаа. Энэ маш зөв. Энэ тэртээ тэргүй одоо энэ туршаад бүх юм ингээд одоо юу болцсон тийм газараас хуулийн би бол шууд хуулж авчираад хууль монголчууд хууль болгоо бичээсэй л гэж боддог хүн. Тэгэхгүй бол зарим манай попчд мэдхгүй зарим улсууд улс төрчид манай үндэсний одоо онцлог монцлог гэл ялангуяа эдийн засгийн хуулиуд дээр нэг тийм үндэсний онцлог монцлог яриад идэх байхгүй юу. Тийм огт хэрэггүй. Зүгээр тэр урлаг уран сайхан дээр тэр үндэсний онцлогтой хууль мөл нь байд юм байгаа биз. Тэрнээс эдийн засгийн ийм хуулиуд дээр бол гадны одоо зөв туршлагыг шууд хуулж авчираад хууль болгоод яваасай л гэж боддог үнэлтэй. Тэгэхээр тий гадны туршлага
чухал шүү дээ. Яагаад гэвэл энэ чинь ингээл онол байгаа байхгүй юу. Тэгээ нэг Австрал онол нэг ондоо, Монголд онол нэг ондоо биш шүү дээ. Тэд нар чинь ингээд туршаад тий одоо ингээд зохицуулах байх юм байна, байхгүй мэн өө байлгуул зүйтэй юм байна гэдэг ингэсээр хагаад эмх згсэндээ ороод дээрээс нь тэр бичиг цаас нь хамгийн гол нь усан арилаад ингээд явж байгаа байхгүй. Тийм учраас зүгээр тэр амьтныг л гол нь бид нар нөгөө нэг сайн одоо судал гэдэг аах. Бидний нэг алдаа болохоор сайн туршлагыг муу хуулаад ороо эргээд байна гэж. Нэг жоохон ингэчингүүтээ за би ойлгочлаа одоо энийг авчиг ингээд хагас дутуу. Тэгэхээр л бид нар ингээд нөгөө алдчихад байгаа байхгүй гэж л бодоод байгаа. Тийм нөгөө ард түмний л одоо бодсоор байгаа л өдөө хүрлээ шүү дээ салбарч тий. Би нэг жишээ хэлээ. Би нэг олон улсын ингээд хурд орж исэн байхгүй. Тэгсэн чинь нэг айгүй том эксперт ингэсэн ингээд та нар айгүй азтай гэд. Тэгээ би бүр гайхаад ингээд яагаад азтай гэдгсэн чинь та нар бидний алдааг тавтахгүй. За. Гайхалтай. Би ч ингээд сэргийт хэрчмчний олон улсын хурд орж исэн чинь алдааг тавтахгүй. Тэгэхээр чин тэр юу гэсэн үг вэ гэхээр алдаж оноод унд тусаар агаад тий тэр одоо өндөр хөвцтэй амьтныг л одоо ясын гартаа судлаа л гэсэн үг үстэй. Тэр айгүй гайхалтай. Би хуулаад хэрэглээ л гэсэн үг ерөөсөө тий. Тэр алдаж онсон амьтныг л гол нь ясын гартаа судлаа л гэсэн үг байгаа байхгүй. Тий. Тийм. За тэгээ одоо хоёулаа ингээд ийм нэг тодорхой тийм кейсүүд рүү орж ярилцъя гэж ингэж бодлоо. За эхнийх нь энэ 2 жилийн өмнө эхэлсэн үү 3 жилийн өмнө эхэлсэн энэ 10 аймагт энэ дулааны станцууд барих төсөл энэ нэг гадны одоо солонгосын чөлөө хөнгөлтөө зээлээр эхэлсэн байгаа тий. Энийний явц ямар вэ? Одоо тий. Яг гоо энэ ерөнхийдөө бол 9 аймаг дээр нь бол бас нэлээд сайн хэрэгжээд барилга угсралтай ажил нь одоо дуусах шатанда ороод тэгээ энэ жилийн улсын төсөвдөр гэдэгт чинь энэ аймагуудын дулааны шугамшилжээний 2 дахь одоо хэлхийг одоо барьж байгуулъя гэдгээр бүр улсын төсөвдөө дараагийн ажлууд ингээд тусаа явж байгаа. Юунд 9 аймгийн хувьд болохоор гэтэл нэг аймгийн хувьд болохоор асуудалтай тулгарчихсан. Тэр болохоор нөгөө Харангаан аймаг байгаад байгаа. Тэгэхээр Харангаан аймаг дээр болохоор яатсан бэ гэхээр дулааны станцын дулааныхын шугамшилжээтэй ингээд хувьд өгсөн байлээ. Хувьд. Тэгэнгүүт нөгөө хувьд өгсөн юу нь болохоор ингээд бүр заргалдаад шүүхтээд одоо тэгээд энэ асуудал ерөнхийдөө шийгдэгдээд арбитрийн шүүхт бүр арбитртаа хүртэл явсан юм шиг байгаа. Тэгээд энэ асуудал ерөнхийдөө ингээд шийдэгдээд ямар ч байсан энэ ажил дахиад хийгдэх байх гэсэн юутай явж байгаа. Бусдын аймгийн хувьд бол ингээд явж байгаа гэсэн мэдээлэлтэй. Тэгвэл одоо ингээд станцууд энэ 9 аймагт одоо ингээд баригдаад за бараг дуусах шатанда орцсон. Одоо тэрийг нэ түгээх тэр шугамудаа барихын улсын төсөв рүү орцсон явж байгаа юм байна тийм үү? Тэр төсөл дотроо ч гэсэн бас тодорхой хэмжээний шугам шүлжээ бас байгаа. Тэр одоо нөгөө өсгөх станц, насос станц энэ нь байгаа. Гэхдээ тэрний нөгөө 2 дахь ээлжийн юм одоо кольцоог нь барих гэдэг ингээд одоо улсын төсөв дээр чинь нийтдээ нэг юм эрчим хүчний салбарт 9 одоо шинэ төсөл 25 онд тусгагдсан шүү дээ. Тэрний одоо 8 нь болохоор яг энэ дулааны шугам шүлжээний 2 дахь хэлхээ гэдэг ингээд. Тийм байна тий. Тэгвэл тэр ажил ер нь за 25 он энэ таны харж байгаагаар энэ ажил энэ 9 аймаг лав хизээ дуусахаар харагдаж байна. 9 байна. аймаг л одоо миний харвал эх онд дуусах байлгүй даа гэсэн үг хэлдэг байгаа шүү дээ тий. Арангаа асуудал ингээд шийдэгдэх юм бол эх ингээд нэг 2 жилдээ бас дуусах байлгүй. Тий. Үлдсэн хэдэн аймаг нь хизээ тэд нь хизээ гэхээр тий. 10 аймаг биш одоо тэр 21 аймагаас чинь хав дээр нэгж байгаа. За урд нь нэг ховд мовчлын 2 3 газар нэгдсэн байна. Тэг яг үлдсэн аймагуд нь ер нь яг одоо хуучин дулааны станцтай тэр дулааны станцын өргөтгөн одоо жишээ нь юун дээр гिचэн мөрөн дээр буюу хөвсгөл дээр гэдэг чинь 50 мегаваттын дулааны цахилгаан станц. Ер нь л яг цааштай бол бид нар ийм тархмал их үүсвэрийг ялангуяа энэ ачааллын төвүүд буюу аймгийн төвүүд дээр бид нар ийм тархмал их үүсвэрийг хөгжүүлэх нь бүр маш чухал байгаад байгаа. Тэгээ та жишээ сая юу яасан байх нөгөө 2025 оны улсын хөгжлийн хөтөлбөр дээр чинь би нэг зарчмын зөрүүтэй санал гаргаад энэ Арангаа, Өрөнгай, Баян хонгор аймагуудад нэг 10 мегаваттын нарны станцыг нэг 5 мегаватт буюу 20 мегаватт цагийн батарей станцыг барихын зүйтэй байна гэж өчнөө одоо зарчмын зөрүүтэй санал гаргаж агаад тусгууллаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудал чинь бүр маш чухал байгаа байхгүй. Яг гэвэл энэ жишээ нь 3 аймаг гэдэг чинь бүр Эрдэнтээс одоо ингээд цалхаанаар хангагддаг. Нэг хэлхээдээ тэр нэг хар орноос татсан одоо насжилт өндөртэй бетон тулгуур нь одоо өвөлдөө болохоор ингээд тулгуур унж ийн гэдэг нодлон 2 удаа одоо тулгуур унсан байгаа байхгүй. Хамгийн гол нь яг арай жаахан дулаан үйлрэлт тохиолдсон гинэ. Тийм учраас энэ 3 аймаг олон сум хөлдөөгүй. Хэрвээ энэ ингээд өвөл тохиох юм бол зүгээр л энэ олон сум хөлдөх байхгүй юу. Тэгэхээр ийм тархмал их үүсвэр дээрээс нь одоо хөрөнгө оруулалт багтай. Энэ ч ерөөсөө нэг 5-6 сарын дотор л хэрэгжүүлчих төсөл. Одоо ингээд батарей чинь контейнерд авчраад тавьчихна.
нарны станцууд чинь бас ингээд блокоор навсраал тавьчихна. Тэгэхээр ийм одоо бага хөрөнгө оруулалттай тархмал их усүрдэг ялангуяа аймгийн төвүүд, сумын төвүүдэд барьж байгуулж найдвартай ажиллагааг нь мэдээж яг наанаасаа шугамар хангагдана л да. Тэгээд шугам дээр нь засвар орлоо, шугам дээр нь тулгуур онлоо, нөгөө нарны станцнд батарей тухайн аймгийг цалхаанаар хангаал байж байгаа хэрэгтэй байхгүй. Ингэж найдваржуулах бүр зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгээд одоо Өмнө Говь аймаг дээр жишээ нь 50 МВт-ийн дулааны цахилгаан станцыг барьж байгуулахаар ингээ юун дээр орцсон, хамтарсан засгийн газрын мөрийн хөтөлбөрт орцсон. За мөрөн дээр гэдэг чинь 50 МВт гээд бусад аймагуудын үед бас яг ингээд дулааны цахилгааны хамтдаа шийдэх ийм одоо тархмал их усрүүл, бага оврын их усрүүл явахаар төлөвлөгдөд байна. Тархмал их усрүүл гэдэг нь одоо нөгөө бидний ойлгоно сэргээгдэх эрчим хүч шүү. Өөр юм уу? Яг зөв тархмал их уср тийм сэргээгдэх байна. За дээрээс нь бас дулааны цахилгаан станц тархмал. Тэгээ яг тархмал гэж нэрлэдэг байгаа вэ гэхээр одоо бол яг нөгөө ер нь эрчимчний системийн шин чанар ингээд могцсон өөрчлөгдөж байна л да дэлхийд дахинд. Хуучин бол ер нь ийм байсан. Зөвхөн одоо ингээд дулааны станцууд үйлдвэрлээл тэгэл хэрэглэгч рүү урсч яадаг ийм нэг чиглэлтэй байсан бол одоо бол ерөөсөө орчин үед яаж яах гэхээр нөгөө түгээгшүүлж байна. Тэр битгий хэл одоо айл өрхүүд өөрсдөө нарны панел тавиад нэг батарей тавиад тэгээ эрчим хүч үйлдвэрлээд одоо борлуулдаг тийм одоо чиглэл рүү ингээ явж байгаа. За тэгээд эн чинь зөвхөн сэргээгдэх бэлтгэв саяны ярьж байгаа одоо Өмнө Говь аймаг дээр за одоо мөрөн дээр гэх чинь 50 МВт-ийн дулааны станц эн чинь бас л нэг төрлийн тархмал их уср одоо бас л нөгөө бага оврын их уср байхan гэдэг шүү дээ тий. Одоо тэгэл тий аймаг дээр үйлдвэрлэл аймгаа хангаад систем рүү өгнө шүү дээ тий. Тэгээд энэ ялангуяа тархмал үүсэх усрыг хөгжүүлнэ гэдэг нь дээр сая тэр 14 мега төслийн нэг төсөл нь мөн байгаа. Тэгээд бас хамтарсан юун дээр чинь тэгсэн байгаа шүү дээ. Айл өрхүүд одоо хэрэглээгээ аж ахуйн нэгжүүд хэрэглээгээ хангаад илүүдэл цахилгаанаа шүлжээ рүү борлуулдаг тэр боломжийг бий болгоё гэд. Австрали бол ялангуяа энэ чиглэл дээр бүр дэлхийд тэргүүлдэг. Тэгээ сая жишээ нь 2023 онд гэх чинь нийтдээ 65 мянган ширхэг ийм rooftop гэдэг нарны панелыг оруулсан байна л да айл өрхүүдийн. Тэр нь нийтдээ чадал нь 540 МВт. Өнөөдөр тест төрийн одоо нийт суурилсан чадал нь 770 МВт. Тэгэхээр маш их хэмжээний хэрэглээг одоо цахилгааныг хэрэглэгч үйлдвэрлэх тийм боломж байдаг байгааз. Гэхдээ яг яалтч аахгүй анхны хөрөнгө оруулалт өндөр байдаг. Өндөр байдаг учраас яадгүй вөхөр засгийн газраас нь хөрөнгө оруулалт хийдэг. Засгийн газраас нь ингээд за жишээлбэл юу гэдгийг нэг 10,000 доллар одоо байлаа гэж бодох чинь за 5,000 одоо засгийн газраас таа 5,000 одоо хэрэглэгч та одоо өөрөө энэ 5 жилийн дотор одоо ингээд өртгөө нөхч. Та хардаа 5 жилийн дотор цаашаа ингээд та үйлдвэрлэгч гээд ийм байдлаар ингээд нөгөө том хэмжээний хөтөлбөр үндэсний хэмжээнд хэрэгжүүлж энэ одоо үйл ажиллагаа явагддаг. Хуулийн дээр заалт бол орох ёстой санагдаж байна. Хуулийн дээр энэ заалт бол угаасаа орно. Уул нь бол манайх яг зөвөр 2019 онд фидийн тарифыг баталсан байлээ. Гэхдээ бас л нөгөө журам энтер нь болсон болоогүй гээд яг бодит амьдрал дээр хэрэгжээгүй л байгаа юм бил. Тэр чинь хууль олгоод өгвөл тэгэл хэрэгжээл цаашаа явах л та. Би ч байхдаа манай гэр бол бас нэг овгийн орон сууцнд амьдардаг. Тэгээд энэ нөгөө одоо нөгөө өөрийнхөө юуг ингээд шийдчихсэн тийм ээ таны хэлээд байгаа нөгөө тархимл их усрээр бүх нөгөө цахилгааныхаа асуудлыг шийдсэн би бас тийм айлуудаар туршлага судлаад яваад байгаа юм л да тий. Тэгээ ингээ харж байхад мэдээж тэр анхны хөрөнгө оруулалт бол аргагүй өндөр юм билээ. Тий тэр дээр л одоо төрн туслаад тэр тэртээ бидний юм дутагдaltaй байж байхад нэг хүн өөрхөө би үйлдвэрлэгч болъё гэд тэгж яхад нь тэн дээр нь тэр санхүүгийн дэмжлэг тэр хөнгөлтөө зээл юу гэдгийг тийм ээ тийм юм өгчөд юу яах вэ тийм угаасаа л дэлхийн туршлага нь тэр тэгээ яг цаашдаа бол бас нэг аягүй чухал юм болохоор ерөөсөө сэргээгтийн хөрөнгө оруулалт одоо бүр жилээс жил хямдарч байгаа. Жилээс жил тийм. Одоо ингээд хэдэн жилийн өмнө 100 МВт-ийн салхи станцыг нэг 100,000 доллараар барьдаг байсан бол өнөөдөр 50,000 одоо 50 сая доллараар 10 МВт-ийн нарны станцыг нэг 20 сая доллараар барьдаг байсан бол өнөөдөр одоо 10 сая долларч гэдэг ч юм. Ингээд өдрөөс өдөр хөрөнгө оруулалт буурж байна. Тэгээд технологийн сайжирч байгаа гол нь. Тийм. Тэгэхээр бид нар бол яалтчгүй л ийшээ явахаас л аргагүй байгаа л да. За тэгээд энэ дээр нэг юм байт юм аа. 2 жилийн өмнө санагдж байна. Энэ би энэ 3 дахь хөршүүдийн тусламж гэдэг юм уу тэднүүсийн юм одоо тусламжийн талаар би танаас асуух гэдэг юм л да. 2 жилийн өмнө би санагдж байна. Энэ нэг Украиний дан ихсний дараахан баха энэ Монгол улсад сууж байгаа энэ Европын холбооны бүх элчин сайдууд Америк дээрээс нь Канада энэ төр нийлээд нэг Монгол улсын чинь эрчим хүчний хараат байдлаас бид нэр нийлээд ингээд гаргаж өгөхөд одоо бид бэлэн байшгүй гэсэн нэг тийм хэвлэлийн хурал хийсэн юм а. Та тэр тухай юм дуулсан уу ер нь? Үгүй байхгүйсэн. Байхгүйсэн болохоор тэгээд
нэг тийм хэвлэлийн хурд болоод өнгөрсөн. Тэгээд тэн дээрээс нь манай төр засаг одоо ямар юу авсан бол гэж би гайхаад идэх байхгүй юу. Тэгээд тэн дээр бол танд мэдээлэл байхгүй юм те. Тий, би ч тийм байхгүйсэн тэр оролцоогүй. Тэр улсууд бид нар нийлээ таануусын эрчим хүчний энэ хараат байдлаас чинь таануусыг гаргаад өгье гэж бүгдөө нийлж байгаа. Яг ерөөхдөө бол одоо бол нэг ийм юм ажиглагч байна. Ялангуяа энэ эрчим хүчний реформыг бид нар ингээд маш өндөр хэмжээнд зарлцахаар одоо энэ олон улсын байгууллагууд за дээрээс нь одоо олон улсын одоо хувийн одоо хөрөнгө оруулагчдууд ерөөсөө ингээд хөрөнгө оруулъя. Ялангуяа одоо сэргээгдэх талд бол ерөөсөө хөрөнгө оруулъя. Энэ одоо эрчим хүчний дутагдлаас нь гаргаж өгөө ёо. Хамгийн гол нь та нар одоо хууль эрх зүйн хувьд тийм таатай орчныг л бүрдүүлээд өгөөч гэсэн юм. Ерөөсөө л одоо ингээд маш их байгаа даа байхгүй юу? Тийм байна. Тэгэхээр энэ хууль бол маш хүлээлттэй л байгаа юм байна тий. Тийм маш их хүлээлттэй байгаа. Тэгээ би энэ дээр нэг юм ингээд нэмж харахад зөвхөн хуулиас гадна бас нэг юм аяг маш чухал байгаа. Тэр нь болохоор бид нар ингээд шүлжээний дүрм гэд байдгийг. Одоо олон улсад бол грид код гэд нэрлэж байгаа. Тэгэхээр энэ грид код одоо та бүхэн жишээ нь юм штэ. Энэ одоо эрчим хүчний системийг шугам дээр нэг богино залгаа гаргахад эсвэл нэг шугамд тасрахад нэг 0 зогсохгүй байгаасаа тэрийгэ даван туулдаг тийм чадвартай байгаасаа гэж таач гэсэн үсдэг тий. Тэгэхээр тэр чадварын одоо системийн чадвар нь хэний чадвараар тодорхойлогдсон юм бэ гэж. Тэгэхээр оролцогч талуудын чадвараар. Тэгэхээр оролцох талууд гэдэг нь нөгөө сэргээгдэх эрчим хүчний их үүсвэр, дулааны цахилгаан станцууд, дамжуулах түгээхийн чадвараар тодорхойлогддог. Тэгэхээр та мань одоо ямар чадвартай байх ёстой юм бэ гэдгийг цагаан дээр хараар бичсэн тэр бичиг баримтыг өнөөдөр грид код гэж нэрлэдэг. Тэр маань өнөөдөр өндөр түвшинд хөгжиж ижил өнөөдөр бид нар докторчлалтаа хангана, сэргээгдэхийг олноор хөгжүүлж чадна. Тэгэхээр манай хувьд бол тэр дүрм маань өнөөдөр 2010 он дээр гаццаад байгаа. Австрали бол энэ дүрм нь маш өндөр түвшинд хөгжсөн, хамтдаа сайхан мөрдөж явдаг. Тийм учраас сэргээгдэхин нэвтрүүлэлтийн түвшин маш өндөр түвшинд байгаа. Тэгэхээр энэ реформын хүрээнд бас нэг том хийх ажил нь бол тэр ажил байгаад байгаас. Тийм байна. Тийм. За тэгээ хоёулаа нөгөө тодорхой кейсүүдээр ярих гэжсэн. Тэгээд за энэ нөгөө 14 мега төсөлд орсон тэр 3 том төслөөс эхлэе хоёлаа. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын юу маань одоо баг нодны эхэллээ гэж зарлсан эхлээгүүл байгаад ах юм. Тэр юунаас болоод байгаа яг хизээ эхлэх гээд байгаа юм. Тий. Ер нь яг Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бол мэдээж нөгөө анх юу яхта тэр нэлээд асуудалтай тулгарсан шүү дээ. Угаасаа энэ үл яг дэлхийн туршлага юм байна л да. Ямар нэгэн төсөл эхлэхэд ингээл нөгөө нийгмийн одоо тий оролцоог нь хангах хэрэгтэй. Ард түмний эсэргүүцэл. Гэхдээ яг энийг бид нар эсэргүүцэл гэхээсээ илүүтэй тэр хүмүүсийн оролцоо байхгүй юу? Өөрөөр хэлбэл эхнээсээ л тэр хүмүүс чинь ингэж оролцож дуу хоолойгоо хүргэж ийм асуудал байгаа шүү. Энийгээ шийдээрээ инээ тэрэгээд тэр процесс явах л ёстой процесс явдгаараа яваад тэгээд тэрэн дээр мэдээж тодорхой хэмжээний цаг хугацааг одоо зарцуулаад явах хэрэгтэй. Яг л тэр зарчмаараа явж байгаа. За тэгээд бас нөгөө хөрөнгө оруулалтын хувьд гэдэгт чинь бас л ингээ процесс болоо явж байгаа. За тэгээд Эрдэнэ бүрэнгийн одоо төслийг саран чулуун гэдэг эрчим хүчний салбарын өмнөлийн одоо мундаг одоо түгээгшүүлжний захирлаасын хүмүүдэртэй явж байгаа. Үнэхээр ирч хүчтэй. Тэгэхээр энэ төслийг бол маш сайн явуулж чаднаа. Хөрөнгө оруулалт талд нь бас одоо ингээд гэрээ мэрээ нэлээд зөвшөөрөө явж байгаа учраас нэлээд сайн энэ засгийн үед бол сайн явна л гэсэн юм төлөвлөгөөтэй байгаад байгаа. Тэр нэг эн чинь нөгөө хятадын засгийн газрын хөнгөлөлтөө зээлээр барих гэж байгаа тийм ээ нэг банкны тийм. Тэгэхээр тэр эцсийн шийдвэр нь яг гарсан юм уу? Нэг тэр хятадын талаас нэг эцсийн шийдвэр, мөнгөний эцсийн шийдвэр гараагүй юм шиг юм би нэг тийм ойлголоо. Талаар яг тодорхой мэдээлэл ингээд байхгүй байна. Ер нь бол процесс болоод явж байгаа. За дараагийн том төсөл тэр 5-7 дулааны цахилгаан станц 450 мегагийн сая гаруй тийм. Энэ одоо аль үе дээрээ явж байна. Бид чинь нэг тезүү хийлээ байлаа гэдэг баахан хэдэн жил. Тийм. Ер нь бол яг оюу толгой бол манай хувьд маш том хэрэглэгч байхгүй юу. Одоо хуучин та бүхэн ингэж ярьдаг байсан шүү дээ. Хуушаа Эрдэнэ төлөвлөрөөр ер нь бол эрчим хүчний салбарыг тэжээдэг, Монгол улсыг тэжээдэг. Эрдэнэ төлөвлөрийн хэрэглээ чинь тэр үед нэг 100 гаруй мегаватт л байсан. Одоо ингээд технологийн шинжилт тэгээд нөгөөх нь ер нь 100-аас доош ороо явж байгаа. Гэвтэл оюу толгой бол бүрэн хүчин чадлаар ажиллахад 350 орчим мегаватт маш том хэрэглээ. Үнэхээр эрчим хүчний салбар байтугай Монгол улсыг тэжээх тийм одоо том хэрэглэгч байхгүй юу.
яг энийг бид нар харамсалтай ингээд өөр хүндэл алдсан л да. Тэгээд яг оюу толгой бол олон жилийн туршид ингээд Монголоос эрчим хүч авахгүй ээ. Яагаад гэвэл Монголын эрчим хүчний систем найдвартай биш ээ. Их усүр нь одоо дутагдaltaй байна. Докторжилтанд тааруу байна энэ төргээд ер нь бол нэлээд тэгдэг байсан. Гэхдээ энэ дээр бол манай засгийн газар бол маш одоо эрчимтэй сайн ажилласны үр дүнд яасан бэ гэхээр Монголоос эрчим хүч авах гэрээг хийж чадсан. Гэрээг хийгээд нэг 9.1 хэдэн центээр одоо цахилгааныг худалдаж авъя гэдэг гэрээг энэ бол маш том алхам. Тэгээ одоо тэр нь энд тэгсчээд нөгөө цахилгааны юу нь болохоор 10.1 хэдэн цент болсон явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ станцын борлуулалт нь аль хэдийн яасан гэсэн үг. Баталгаажсан гэсэн үг. Тэгээд энэ юун дээр бас л нөгөө тендерийн хууль гэсэн үг. Тендер нь зарлагдаа тэгээд тэн дээр нөгөө маргаан гараад тэгээ бүр ингээд шүүх цаатаа тендер үзсэн. Тий олон улсын тендер. Тэгээ олон улсын тендер дээр маргаан гараад одоо тэр маргаан нэг юм одоо шовтарч байгаа гэсэн. Тэгэхээр энэ ондоо ямар ч байсан нэлийн сайн ажлыг хэрэгжүүлэх байхаа гэсэн төлөвтэй байгаа. Тий. За дараагийнх нь эгийн голын усан цахилгаан станц 301 мегаватт гэж сая гарч байна. Энэ одоо нөгөө нэг эн чинь нэг Оросын талаас л нэг шалтгаан хэлэл манай байгаль нуурыг одоо болохгүй сүйдэх гээд ингээл байгаад идэг. Нэг юм байж идэг. Тэгээ сая энийг нөгөө хамтарч шийдийгээд манай засгийн газрын төлөөлөгчнэр Москвад очиж хуралдаад тэгсэн чинь нэг урд нь хийсэн олон улсын синжээчдийн дүгнэлтийг бид нар хүлээж авахгүй даваа хоёулаа нийлээ дахиад над байгаль орчны үнэлгээгээ чи хий гэсэн тийм юм ярьсан юм үнэхээр. Тэгээ ер нь бол яг та тэнд ороогүй үү юм? Үгүй ороогүй. Тий. Тэгээ яг эгийн голын усан цахилгаан станц бол яалтчгүй л одоо энэ эрчим хүчний системийн докторчлтыг хангахт бол бүр нэн тэргүүний хэрэгтэй байгаа юм. Тохируулгын тийм. Ерөөсөө одоо эрчим хүчний системийн докторчлтыг хангахт бол хэд хэдэн зүйлүүд их чухал байдаг. Одоо би бас нэг юм бас хэлье гэж бодоод байгаа. Манайх ингээд Орос улбаны улстай нэг шугамар холбоотой байгаагаа бид нар хараат байна гэдээ бас ингээд амар сэтгэлээр унаах бол бас юу хэрэггүй гэж боддог. Яагаад тэгэхээр эн чинь зөвхөн докторчлтаа хангах нэг төрлийн арга байхгүй юу? Ерөөсөө л ингээд бусад шүлжээтэй интерконнекшн шугам гэж ярьдаг байхгүй юу? Бусад шугам шүлжээтэй аль болох олон шугамаар холбогдсон байх хэрэгтэй. Олон тэр шугамыг аль болох одоо сул байлгах хэрэгтэй. Тэгэл дотор нь нэг савлалт болохтой тэр шугам одоо докторчлтанд юу яагаад хангах хэрэгтэй шүү дээ. За үүн дээр нэмээд тухайн улс орон өөрөө дотооддоо яг одоо систем савлалт болоход л маш одоо богино хугацаанд тэр үйлдвэртэй гаргадаг тийм их усүртэй байх шаардлагатай. Тэр маань одоо нэг төрлийн ингээд усан цахилгаан станцууд байна, усан цэнэгт станцууд байна. За одоо харин харьцангуй ингээд манад 2 ч ороод ирэх гээд байна. Батарей станцууд маш одоо өндөр хурдтай гэсэн үг. Ерөөсөө л хэдэн юуныхаа дотор л гаргаж ирдэг. Станц нэг аваар гарлаа гэтэл тэгэл орж ирэх нь шүү дээ. Усныхаа нэг хаалтыг нэгтэл орж ирдэг. Батарей станцууд. Тэгээ энийг бол ерөнхийдөө олон улсад юу гэж нэрлэдэг вэ гэхээр ancillary service гэдэг одоо систем туслах үйлчилгээ үзүүлдэг тусгай зориултын их усрууд гэж ярьдаг байхгүй юу. Тэгэхээр ийм их усруудыг бид нар бол дотоодоо хөгжүүлж энэ шуманч байна дотоодоо ч гэсэн бид нар яах нь ингээд нөөцүүдтэй байх нь шүү дээ тий. Тэгэхээр энэ юу гэвэл нэлээд хөгжил. Тэгэхээр энэ дотоодоо байгаа энэ нөөцүүд ер нь бол 2 төрлийн үйлчлэгийг системд үзүүлээд байгаа байхгүй юу. Нэг нь болохоор бид нар одоо оргил ачаал гэдэг өвлийнхөө нөгөө тий. Тэр маань ерөөсөө ганц толгойн өвчин. Одоо тэр 80 мегаваттын батарейг зөвхөн энд л ашиглаж байна. Гэтэл бид нар нөгөө emergency condition гэдэг одоо нөгөө хаа нэгэн тестер дээр нэг генератор зогсохдол орж ирэх хэрэгтэй байна шүү дээ. Тэрэнд маань бас ашиглах нөөц байх хэрэгтэй. Тийм. Энэ байдлаар тэгэхээр энэний нэг төрөл нь бол ерөөсөө л манай эгийн голын усан цахилгаан станц бол маш олон жил яригадад харамсалтай нь ингээд нэлээд цаг хугацаа их авч яана л да. Тэгээд ингээд яалтчгүй л энэ процессороо тэгээд бид нар ингээд явуулаад барихыг л хичээгээл явах хэрэгтэй. Тэр утгаараа Монгол улсын засгийн газар маш их одоо зүтгэл гаргаж ингээд 14 мега төслийнхоо одоо тий нэг нь болгоо тавьсан байна гэдэг чинь энэ чиглэлээр бол нэлээд олон ажлууд хийгднэ л гэсэн үг байгаа. Оросод одоо энэ чинь миний мэдхээр сүүлийн 10 жил ингээд хааж байгаа л байна. Дахиад одоо энэ байгаль орчин шинжилгээний ажлыг дахиад хийж гэнэ гэсэн тэр нь дахиад 2-3 жил болох юм болов уу гэж би тэгээд хараад байгаа юм. За тэгээд явбал ер нь сайн л бусад юмаа сайн хөгжүүлэх хэрэгтэй. Одоо манайхан яг нэг юм л юм бэлээ л нөгөө нэг юмд найдаад нөгөө асуудлуудаас зогсоочдөг. Тий. Одоо энийг ингээ барих гэж бусад их усрыг барьж яах юм бэ гэд. Ерөөс тэгж болохгүй байна. Миний мэдрэмжэл тийм л байгаа даа. Тэр нь ч явжээ. Тэгэл бусад дархмал их усрүүдээ ч гэсэн одоо тий том станцуудаа ч гэсэн барайл ерөөсөө ингээл зэрэгэл хамаг юм аа. Нэг юмд ерөөсөө найдаж болохгүй байна гэсэн тий бодол харагдаад байгаа. Энэ гол юм нь одоо энэ сая гишүүний тайлбарлаагаад байгаа тэр нөгөө докторжуулах
тэр нөгөө юу лээ тэр л ач холбогдол байгаа шүү дээ. Тэгэхээр эгийн голыг бол бүр яаж хийж байгаа заавал хиймээр л санагдаад байгаа юм да. За энэ юун дээр чинь бид нар чинь сая гарсан бахаа атомын цахилгаан станц барь нэгсэн юм орсон билүү юу лээ? Тийм, ер нь тэр чиглэл рүүгээл тэр чиглэл рүүгээ явна гэж байгаа тийм. Тэн дээр одоо яг та нэг тодруулаад ярил ер нь ямар төвшөнд бид нэр хүрэхийн энэ атомын цахилгаан станц барих асуудлаа тэр талаар та тодорхой ярьж байна. Яг нь ер нь бол Монгол улс чинь бол ер нь ингээд байгалийн одоо маш их нөөцтэй тий. Тэгэхээр бид нар ер нь бол байгаа боломж нөөцөө одоо ашиглахаас л арга байхгүй. Тэгээд яг хуу дөнгөж саяхан өчтөр одоо цөмийн тухай хууль гэдэг цөмийн энергийн тухай хууль гэдэг ингээд өөрчлөлт орж ирнэ л доо. Тэгэхээр бид нар бол ураны маш том нөөцтэй. Тэгэхээр энэ нөөцөө бид нар одоо тий ашиглалтанд оруулах, борлуулах ийм одоо үйл ажиллагаанууд эхэлж байгаа. Тэгэхээр энэний одоо нөгөө босруулах нэг том одоо үйлдвэр нь ялтчгүй атомын цахилгаан станц. Тэгээд манайд бол нэлээд олон юунуудаас бол одоо санал тавиал байгаа юм билээ л дээ. Орос улбаны улсаас тавьж гэн, Францаас ч гэсэн тавьж гэн, ингээ бага уурын атомын цахилгаан станц бариад өгөө гэл ингээ саналууд бол нэлээд явж байгаа юм билээ. Тэгэхээр эхний ээлжинд бол бид нар ямар ч байсан энэ уурхааны одоо тий ашиглалтыг одоо цаашаа процесс болгоод явъя гэдгээр бол ингээд явж байгаа. Тэгээ яг мэдээч бид нар бол атомын цахилгаан станцыг бол ашиглаж үзээгүй, барьж үзээгүй. За тэгэл нэлээд одоо тий болсон хүчнээ бэлтгэхээс ахуулаад тэр одоо ашиглалтыг хариуцахаас ахуулаад зураг төсөл энэ төргээд ер нь бол их цаг хугацаа авна л да. Гэтэ бид нар эндээс бол ингээд ор тас үгүй барихгүй гэхээсээ илүүтэй аль болох бид нар боломжоо ашиглахын төлөө ингээд процесс олгоод явах нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаа. Тэр утгаараа энэ төлөвлөгөөнд ингээд орсон байгаа гэж. Тий, одоо тэгээд ингээд засгийн газар маань ингээ 14 том төсөл за тэр жижиг шажиг өчнөө юм дэвшүүлсэн байна. Ингээд яг ингээ ажил эхлэх гэсэн чинь ажиллах хүч нь байхгүй байгаа юм байна. Манай Монголд тэгээд яриад унлаа шүү дээ. Тэн дээр одоо их хурл маань одоо ямар бодлого гэдэг юм уу юу тайлал одоо юу бодож идэг юм бол тоо. Тийм. Ер нь бол яг ялангуяа эрчим хүчний салбарт бол одоо боловсон хүчин энэ хүмүүсийг бэлддэг их сургууль бол техник их сургууль байдаг. Техник их сургуультайгаа бид нар бол маш олон жил ингэж хамтарч ажиллаж байгаа. За тэгээд ер нь бол цаашдаа бид нар ингээд ямар нэгэн төслийг хэрэгжүүлэхэд одоо юу гэдгийг бөөрөлжүүдийн цахилгаан станцыг барьлаа гээл тэгэхэд энд одоо ямар инженерүүд өнөөдөр ажиллах уу? Тэгэхээр бөөрөлжүүдийн цахилгаан станц чинь одоо шав тавилаа яг тэр моментоос л одоо тий хэдэн хүн ажиллуулах юм тэр хүмүүсээ хаанаас авах юм одоо техникийн сургуультайгаа гэрээгээ байгуулаад тэр одоо хүүхдүүдийн сургалтын төлбөрийг даагаал тий эхнээс нь ингээд бүр ингээд анхаарал хандуулад тийм одоо явж явах хэрэгтэй л доо. Тэгээд тэр чиглэлээр ч гэсэн босрлын яам маань бас одоо энэ хүмүүсийг бэлтгэхэд за эрчим хүчний яам талаасаа бас ер нь бол маш сайн нэгтарч хамтарч ажилладаг. Одоо ялангуяа энэ салбар дээр байгаа инженер техникийн ажилчдыг одоо дараагийн одоо агсан төвчний сургалтанд хамруулах тэр одоо мэрэгсэн инженер зөвлөх инженерүүдийн зэрэг олгох магистрийг олгох. За тэгээд одоо юугаар монтёроор ажиллаж байгаа хүмүүсийг цаашаа одоо дэвшүүлээд инженер болгох, их сургуулиудад сургах гэдэг талаар бол их бодлого босруулаад ажиллаад явдаг л да. Тэгэхээр энэ л үргэлжлэл явна. Тийм энэ боловсролын яам энэ дээр одоо маш хичээж гэх юм уу одоо бодлого боловсруулж тэр алсыг харж л ажиллах хэрэгтэй болж ах шиг юм тий. Боловсролын яам, засгийн газар дээрээс нь хамгийн гол нь тухайн төслийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд маань бас яг энийг бүр тусгайлан ажил болгоод хамтраад явах хэрэгтэй л доо. Тийм яг зөвхөн тэр нөгөө одоо би бол бодж л байл дээ бөөрөлжүүд гээд байж байна. Одоо тэр Баянгийн гэсэн баха тийм сувраа тавьсан. Энэ хоёр чинь нөгөө хувийн хөвшил барьж байгаа болохоор тэд нэр одоо тэр нөгөө боловсон хүчнэр яаж хангах уу гэдгээ бол аль хэзээ л тооцоолсон байгаа байх гэж найдаж байна. Зүгээр манай төрийн хийж байгаа манай улс одоо юу гэдэг хийж байгаа юм л оцорчих байл гэж бодоод байна л да. Тийм аливаа юм чи хувийн хөвшил байхдаа бол бүхэл юм тооцоо судалгаатай нарийн л байдаг байх гэж бодож байна тий. За тэгээд энэ дээр та нэг түрүү хэлсэн нэг сарын нөгөө нэг санал асуудал саналыг явуулаарай гэдэг тий. Тэрний слайдыг гаргачих юм уу? Тий тэр слайдыг өгчих. Зүгээр би энэ дээр энэ нэвтрүүлгийг ашиглаад гэх юм уу нэг өөртөө тохиолдсон нэг кейсэн дээр над санал байгаа юм. Оо яг зүйтэй. Тэгэх юм бол бусад хүмүүсээс санаа аваад бас санал ирүүлж шүү дээ. Би одоо өөр чинь дамжуулаад хэлчихье гэж. Тэр яасан гэхээр манайх нэг юм жижигхэн хотхон байгаа маа нэг 40-од айлттай одоо тийм нэг хаавас юм уу. Тэгээд нэг зарим айлууд нь нөгөө нэг энэ нөгөө цахилгааныхаа төлбөрийг төлдгөө нэг тийм айлууд байдгийг.
За зарим нь бараг 100 сая маяч хэл өртөө 20 хэдэн саятай өртөө тийм айлууд нэлийн байна. За 40 айлаас ч нэг 10-аад айл нь ч юм уу за 10 байхад нэг 7-8 айл тийм өртөө байна. Тэгсэн чи яасан гэхээр нөгөө нэг хотхоноор нь гэрлийн таслаа хийцэн. Өвөл шүү дээ тэр чинь. Бид нар чинь уулын ямд байдаг айл өхөн нөгөө цахилгаан халаагууртай байдаг байхгүй юу? Тэгээд тэр нэг 7-8 айлаас мөнгө хурааж авч чадахгүй байжээж хотхоноор нь тасалж хаяа 40 айлыг хөлдөөж алах гэжсэн байхгүй. Тэгээд тэр чинь бүр 4-5 цаг үргэлжлээд бид нар чинь бүр ягаад сүүлдээ би цахилгааны улсуудаас тэр нөгөө Улаанбаатар түгээх гэдэг газрын дарга нь хингэж хүн байлаа тэр үед чи одоо өнгөрсөн хавар штэ хингэж хүн байлаа тэр тэрний уцыг авж байгаа би өөр уц зохиод хэл амыгээд бөө эн чин тэр хууль дүрмд чи тийм байдгүй байлаа шүү нөхдүүд минь та нар би тэгээ сошиал мошиал дээр баахан би чи бүр тэгэж мэгжэж нэг юм юунуудаа залгуулсан шүү дээ бид нэр хотхноо залгуулаад тэгээд харин тэр нөгөө түгээхээ улсууд чи ирж байгаад яг тэр нэг 7-8 айлынхаа юм хүмүүс таслаж авч яваад тэгээд тийм юмыг л одоо тэр хууль мөлөнтэй сайн яахгүй бол тэр мөнгө төлөөд яатсан улсууд маань төлөөгүй улсуудын өмнөөс хохирдог. Яг зөвхөн харин тэ одоо ер нь энэ тэмдгүй их гардыг байлаа шүү. Хуулийн концепцийн нэг юм нь ялангуяа сайн нэг энэ засгийн газраас дараагийн слайдыг гаргачих те. Хамтарсан засгийн газраас чинь 54 ажлын хэсэг байгуулсан шүү хуулийн шинжилгээ. Тэгээд тэрэн дээр нэг одоо том юм нь болохоор ерөөсөө энэ 3 төгөлдршил гээд за нэгдүгээр асуудал нь болохоор тэр одоо хүний эрхийг дээдлсэн гээд. Тэгэхээр өөрөлдвөл энэ салбар маань хэрэглэгчийнхаа эрхийг дээдлсэн болох хэрэгтэй байгаа байхгүй юу? Яг л ямар ч эрх байхгүй. Хэдэггүй тийм. Тэгэхээр чи нөгөө өөрөлдвөл та минь надад хувь нэмэр оруулж штэ. Таавал миний бүтээгдэхүүнийг хөдөлж авч байгаа шүү дээ. Тэгэхээр чи энэ чинь нөгөө болохгүй л юм гэсэн үг байхгүй юу? А гэтэл энэ дээр чи одоо нөгөө үнэхээр л яг зах зээлийнхаа зарчмаар ажиллаад тэр одоо ингээд та орлого оруулж байгаа таныг үл яах хэвээр. Нөгөө бид нар чинь хэрэглэгч хаан гэж үздэг үстэй. Тэгэхээр тэр хэрэглэгч хаан гэдэг тэр юм маань л өнөөдөр энэ эргэцэн бичиг баримтаар сайн сууж өгөөг болохоор л ийм хүндрэл бэрхшээлүүд гарч байгаа. Эсвэл нэг журам ч юм уу тий. Тэгээд дээрэс нь эсвэл тэр борлуулах талдаа тэр одоо нөгөө юунууд гарч ирээгүй учраас л ийм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр ингээд та бүхэн маань бас ингээд чөлөөтэй надтай холбогдоод бас нэг сувг нь болохоор ингээд энэ ажлын хэсгийн гишүүдтэй болон надтай холбогдоод ингээд саналаа яг хүмүүс нөгөө бас ингээд юм байна. Форум бүглөхөөр бас ингээд бүгэлж мэдэхгүй тий эсвэл QR код уншуулахаар QR код ингээд тэгэхээр яг гэхээр маш олон нөгөө юунууд Facebook-ийн миний юугаар бас ингээд линкүүд ирж байгаа. Тэгээ тэр болгоныг бид нар ингээд асуудалгүй аваад тэгээ дараагийн том 11 сарын 15-аас хойш нөгөө хүлээж авсан саналуудаа бид нар шинжил судлах тий одоо таны саяны ярьж байгаа кейс гэлдэг чи өөрөөр бидний ямар одоо хуулийн заалт маань энэ асуудлыг одоо шийдэх юм гэдгийг ингэж тусгайлан ингэж авч явж тэгжээж нэг оролцоо маань хангагдана гэдэг. Тэгээ бид нар чинь мэдээж ингэж амар төгс юм хийхээс илүү сайжруулад явах хэрэгтэй байхгүй цааш нь. Тийм байна. Тий. За. Манай нэвтрүүлгийн цаг өндөрлсөн байна. Тэгээ баярлалаа танд хүрэлцэн ирээд энэ шимтгэлийнхээ тухай одоо маш дэлгэрэнгүй тийм сайхан мэдээлэл манай үзэгчд хүргэлээ. Баярлалаа. За энэ реформын ажилд амжилт хүсье. Дээрээс нь би юу гэж хэлэх гэж байна гэхээр манай нэвтрүүлэг болохоор энэ эрчим хүчний талаар одоо санаа зовдөг ч юм уу байнга одоо энэ талаар бид нэр зочин мөчөө урьж асуудлыг яриулж ингэж нийгэмд одоо таниулах тэр ажлыг бол бид нар байнга хийж явд юм аа. Тэгэхээр одоо танай энэ реформын энэ үндэсний хорооныхан хинч вэ ирээд бид нар нэг нийгэм дандаад ийм хэлжмээр байна, яачмаар байна ч гэх юм уу те. Энэ бол одоо нээлттэй шүү манай хаалга тийм ээ. Хэнд нь ч байсан нээлттэй байгаа шүү гэдгийг уламжлая. За баярлаа. Үнэхээр сайхан нэвтрүүлэгтээ ингээ урьж оролцуулсанд баярлаа. Дээрэс нь ингээд энэ эрчим хүчний салбарын төлөө бас ингээ те чөлөөтэй урьж оролцож юм ярьж олно шүү гэдэг. Эн чинь бол та бүхний хувьд бол үнэхээр их орондоо оруулж байгаа энэ томоохон хэмжээний хувь нэмэр шүү. Тэгэхээр ингээ маш их баярлаа. Ингээ танд ажлын амжилт хүсье. Баярлаа. За. Үзэгчтэй манай өнөөдрийн нэвтрүүлэг өгөр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтраа түр баяртай.